Зөндөө огс улсын цол начаа ахт нь их өгсчлээ, харцаг болохт нь өгс. Одоо ч өгсөөр ер нь байнга барилдаж давж байж огсч л байд. Өө улсын харцаг болж явах барилдаан байна. Дэлхийн аваргаас залуучуудын хүрэл медаль авч байсан байна. Тэр барилдаанд их өгсөж байсан шүү. Тэр хүү нь багадаа ямар хүү байсан бэ? Барилдах дуртай байсан. Аа тийм, манай хүү барилдах сонирхолтой хөдөлмөрч тийм мундаг хүү байсан юм аа. Их ажилч юу хүү. Өнөөдөр Төрдөө гавьяагаа үнэлүүлээ, олон шавь нар нь бас ирсэн байна. Та хараад хэр бахархаж байна? Ямар баярлж байна, баярлж байхад манай дүү нар, манай ах дүү нар, энэ олон шавь нар бүгд ирсэн, маш их баярлж байна. Тэгээ манай дүү нар бүгд ирсэн. Би их олуулаа, аруулаа. Бүгдээрээ ирсэн байна хөдөө. Би чинь Дундговь аймгийн Харьяат Орхон туудын одоо юу иргэн ш, суугуул иргэн ш. 80 онд очсон. Тэгээд юу яаж. За, аль хэдэн хүүхэд вэ? Гавьяат маань. Анхны хүүхэд би хоёр хүүтэй. Аа за, ууган хүү юм. Ууган хүү. Дараагийн хүү тийм. Хоёр хүүтэй. Нэг нь хүчний байгууллагын хүн. Ер нь бүхий спорт сонирхож эхлэхэд та яаж хүлээж авсан? Оо тэг баярлж л байлаа. Өөрөө ч бас хоосонгүй барилддаг л байлаа. Тэгээ юм яадаг бол гэж л хоёр хүүгээ. Тэгээ нэг нь барилдсан, нэг нь бас барилдаж байсан юм аа. Тэгээд сүүл рүүгээ заах болсон. Сүхбат аваргын шавь юм байна. Дээрээс нь Орхонбаяр Арслангийн багш тийм ээ. Тэр та энэ одоо аварга Арслан түрүүлж байгаад нь хэр баяртай байв? Өө баяртай байдаг. Учиргүй баярлалт юм биш ба. Аймаар баярлалт. Аав хүн болсны хувьд, Монгол аавын хувьд их том бахархал байх тийм ээ. Аа тийм л байх. Бадраар аваач аварга тохиолдол тий. Баярлалт. Нутаг болсноос их бахархах уу? Аа бахархах. Ямар тийм аймаар баярлж байна. Та хүүдээ юу гэж захих вэ? Аа миний хүүдэг яах вэ? Тэгэл одоо ч надаас дахиулах юм байхгүй тий. Бол юу яа болсон. За их баярлалаа. За их баярлалаа. За баярлалаа..